хүмүүсийг улсын их хурлын иргэн гишүүн Төмөр Тогоогийн их төвшөнд танилцуулна. Энд дээр турж байна. Улсын хурлын дарга иргэн гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1-7, 17 дугаар зүйлийн 17.3-5 дахь заалт, 26 дугаар зүйлийн 26.4 дахь хэсэгт Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 20 дугаар зүйлийн 27.1 дахь хэсэг заасныг тус тус үндэслэн үйлдвэрчдийн бодлогын байнгын орооны дарга нэг төшөлт тухай асуудлыг байнгын орооны 2020 оны 7 сарын 9-ний өдрийн хурлаанаар хилцээд дараа санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Улсын хурлын гишүүн Бэ Чойч Сүрэнгийн улсын хурлд сонгогдсон ажилсан туршлаг, төрийн ажлын мэдлэг чадварыг харгалзан үйлдвэрчдийн бодлогын байнгын орооны дарга нэг төшөлсийг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлэг. Улсын хурлын эрхэм гишүүдээ үйлдвэрчдийн бодлогын байнгын орооны дарга улсын хурлын гишүүн Бэ Чойч Сүрэнгийн нэг төшөлсөн тухай байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. Одоо энэ нь зохион бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын эрхэм гишүүн